хаан дримпэстэй та хүнд энэ өдөр мэндийг хүргэе. За тэгээд энэ удаа хичээлээр та хүнд нэгэн сонирхолтой бото эффект хичээлийг хүргэх гэж байна. За тэгээд энэ удаа хичээлээр та хүнд жоохон сонирхолтой хичээлийг хүргэхээр боллоо. За тэгээд танд хэрэгтэй болох зүйл бол мэдээж одоо моделийн зураг, за эсвэл таны зураг. За тэгээд би та бүхэн татаж өгөхөөр тавьсан байгаа. За тэгээд мөн Photoshop CS 5 CS 6 хэрэг болно танд. За хэрвээ та Photoshop дээр гайгүй хөл шиг ажилчдаг бол за CS 4 байж болно. За тэгээд эхэлцгээе. За юуны төрөнд модел оруулсан байх хэрэгтэй. За модел файл open гэдээ оруулаад. За тэгээд энэ дээр та бүхэн харж байгаа моделийн микрофоны одоо утасны оронд одоо юм гэрэл явсан байгааг. За тэгээд энэ микрофоныг яаж устгах вэ гэхээр за тав хүнд үзүүлээ. За энэ Photoshop CS 5 дээр байгаа. За тэгээд CS 6 дээр мөн байгаа. За зөвхөн энэ хэсгийг наваад за тэгээд дахиад нь болчихъя. Тэгээд оронд нь орлуулах хэсгээ ингэж болоод ингээд устгах. За тэгээ дахиад. За энэ болох. За яг болж байгаа гэж байгаа. За одоо энэ хэсэг нь. За энэ юу юм бэ гэхээр тавхан харж байгаа хөө одоо ямар эффект дий. Гэхдээ энэ бол одоо Photoshop Adobe компани одоо шинэ за шинэ одоо нөө сайжруулсан одоо зураг засах арга. За энэ бол таны ажлыг маш их хөнгөвчилж өгөх болохоор тавхан одоо Photoshop CS 6-г илүү татсан дээр болов гэж бодож байна. За тэгээ миний блог дээр байгаа. За гэхдээ хэрвээ таны интернет жоохон удаан юм уу? За тэгээ тийм болвол би та бүхэнд өшөө нэг шинийг татаж өгөхөөр тавьж болно. За ингээд микрофоны хэсэг устлаа. За тэгээд энэ хэсэгт нь жоохон байна. Хэсэгт зүү тааруулж авахгүй болохгүй. За. За ингээд микрофоны хэсэг устлаа. За тэгээ энэний дараа яах вэ гэхээр одоо итгэжүүлэх хэрэгтэй. За тэгээ итгэжүүлцгээе. За энэ юунд гэхээр quick selection tool. За энэ Photoshop CS 5 CS одоо 6 дээр байгаа. CS 4 дээр байхгүй. За тэгээ дээрээс нь ахуулаад. За энэтэй ажиллахад жоохон нэлээд цаг шаардах болно. За тэгээ мөн таны гарны хөдөлгөөн гэхмтийн зүйлс шалтгах болно. За тэгээ юуны төрөнд хэсгүүдэд итгэжүүлээд. За та ингээд бүгдийг итгэжүүлчихлээ. За тэгэд энийхэ дараа яах вэ гэхээр одоо шинэ solid үүсгэх хэрэгтэй. За тэгээ solid жоохон цэнхэр за тэгээ хар өнгөтэй хатуулна. За нэг 455 861-тэй хатуулна. За тэгээ окей. За тэгээ нэг soft light за ингээр илүү гоё өнгөлөнгөд болж харж байгаа. За тэгээ энэний дараа яах вэ гэхээр дахин нэг шинэ layer үсгээд хараар бодно. За тэгээ filter render fevers. За эц дээр нь тавиад окей. За тэгээ нэг color dodge. За тэгээд filter others minimum. За 2 дээр огтолно. Окей. Filter others maximum. За тэгээ окей. За ингээд энэ door байрлах маска alt очоо дараа mouse нэг дараад дээшээ хуулж өгнө. За ингээд маш тачу арай монт олчлоо. За тэгээ энэний дараа яг дахин нэг нэмэлт зүйлийн. За тэгээ filter render clouds. За нэг overlay болгоод маска дахин нэг хуулаад.
За тэгээд бусын багц зэрэг басгаад өгчээ. За тэгээд одоо энэний дараа яхав distort despairize. За энэ хасах зуу дээр багт болно. Окей. Наашл. Скандере. Дээр distort despairize. За тэгээд окей. За тэгээд энэ хэсгээр нь жоохон гарны хэсгээр нь явж байгаа. За тэгээд энэ санаа зовтолгүй зүгээр brush авчгаад. За, апсетийн суух хөл дээр хар өнгөн дээр тааруулаад. За. Энэ гол хэсгүүдийн. За ингэ боллоо. За тэгээ энэний дараа яах вэ гэхээр одоо энэ бүх зурга convert to smart object. За энэ яадаг юм бэ гэхээр таны зургийг нэгэн зэрэг одоо group болж өгөө дараа нь ороход амрах болно. За энийг тэгээ модель гэж нэрлэлцгээе. За дахин нэг шинэ layer нээн. За тэгээ brush руу оржгаад за би танд brush-ын татчихоор тавьсан байгаа. За тэгээ та brush энийгээ цагаан өнгөн дээр тааруулна. За тэгээ 872-ыг сонгоод за 2 дахад болно. Ctrl T-гээ дарж аваад баг зэрэг сонгоод өгчээ. За тэгээ энтер. За одоо энэ хэсгээ одоо хэрхэн одоо хэлбэрт оруулах вэ гэж харъя. За тэгээд энэ нь маш амархан. За та фильтр liquify. За энэ маш өндөр хэсэлтэд зургуулах бага уншиж байна. За. За энийгээ томсгоод. За тэгээд нэг модель гэдэгтээ тааруулна. За тэгээд transvity гэдгийг тааруулахаар илүү сайн одоо харагдаж байгаа. За тэгээд энийг нь сонгоод за яг амнаас гарч байгаа болохын тулд баг зэрэг ажиллагаа хэрэгтэй. За ингэ боллоо. За тэгээ энийгээ буцаад all layers. За тэгээ окей. За ингээд хэлбэр тусан харж байгаа. За тэгээд энийгээ одоо өнгө оруулах хэрэгтэй. За. За хэрвээ жоохон илүү гарцсан юм бол та болор авчгаад нисгэрнэ. За ингээд. За тэгээд энийхээ дараа apex руу гаржгаад за тэгээд after glow. За ингэ хэрэглүүлсэн өнгөтэй болж байгаа. За тэгээд энийг ягаан өнгөн дээр. За окей. Psy-тэйг нь за нэг 82-аар болох байх. За тэгээд noise жоох нэмэт өгчээ. Тэгээд size-ийг багасгаад жоох. За тэгээд окей. За одоо дахин нэг хуулна. За энэ жоох илүү нэг арилгаад. Хэсэг арилгаад. Одоо энэ уруул хэсгийг сайнрлаж өгөх хэрэгтэй. За одоо энийгээ дахин нэг хуулна. За copy.
тэгээ түрхэн зургийг нэг хаажгаад filter lookify. За тэгээ нэг модель. За тэгээд нэг за та өөр хөвснэр жоохон ингээд нэг баг зэрэг дэшээ. За тэгээ энийг жоохон сонгоод бүшгэрлтүүлэх. За тэгээд буцаагаад олээс. Окей. За одоо ингээд хоёр өөр. За тэгээ энэ дээдлийн apex руу орж гоод өнгөн сольж өгнө. За жоохон тод синхронтой. За окей. За хэрвээ танд ягааныхын жоохон хэсэг нь таалагдахгүй бол за тэгээд зүг баллуураараа баг зэрэг багсгаад өгч болно. За. За тэгээд энэ хэсэг дээр нь болохоор одоо микрофоноос гараад за тэгээд гар руу очиод тэгээд одоо симфони хэлбэрт орсон байгаа гарч байгаа. За тэгвэл энийг яаж хийх вэ гэхээр за төр зүр эффектсүүдэд хачи. За тэгээд одоо энийг дахин нэг brush сонгоод за энэ нохтолхоо. За тэгээд энэ нохтолно. За юуны төрөнд эхний хэсэг нь энэ дээр нь тавиад за тэгээд дараач хэсэг нь за энэ нохтолхоо. За тэгээд баг зэрэг багсгаж өгөөд. За ингэж яваад ишрээд за тэгээд дахин нэг өөрийг сонгоод за одоо энийг нь сонгочээ. За энэ илүү том байна. Багцар багсгаад за тэгээд нэг сонгоод за ингээд дэшигээ. За одоо төр зур энэ хоёрыг хачи. За тэгээд фильтр lookify дахин. За одоо ингээд хэлбэрт оруулж эхэлнэ. За тэг модель. За тэгээ микрофоноос яг гарч байгаа юм шиг болгоод за эсвэл ингээд төрхөн зур ингээд за та өөрөө хөснэр хийж болно. За тэгээ жоохон brush жоохон том болгоё. Том. За. За ингээ окей тарчин. За хэр их lookify хэрэглэн төдий жинэгэр явуудах болно. За гэт боллоо. За тэгээд энэ дээрээ жоохон баг зэрэг засархъя. За баллуур хэсэг авчгаад. За. За одоо энэ нэг өнгөнд оруулна. За эсвэл энийг copy гэж жаад. За тэгээд paste гэж. За ингээр өнгөнд орчих шаардлага.
За тэгээд энийхээ харин нэг юм болох хэрэгтэй. За тэгээд энэ юу гэхээр noise-ийг болуулна. За тэгээд окей. За одоо энд баг зэргийн засвар хийх хэрэгтэй. За тэгээд дахин нэг хуулаад. За тэгээд энийхээ opposite-ийн баг зэрэг багсгах гэж байна. За та дараач хэсэг нь нэг хаачи фильтр lookify. За тэгээд энийг модел за жоохон дээхийн талаас нь гаргасан. За тэгээд жоохон дээшээгээ. За энэ доошо дээшээ. За тэгээд та өөр хөвснээ доошо гээд. За энийг баг зэрэг доошо. Тэгээд за тэгээ эргүүлэгчээ жоохон сонгоцоод ингээд эргүүлээд өгч болно. За тэгээ сонгоцоод за энийг нэрлэвч. За окей. За ингээд өөр боллоо. За тэгээд энийхээ өнгийг солино. За цэнхэр өнгөн дээр жоохон тод цэнхэр. Окей. За тэгээд энийг найлгаж өгөх хэрэгтэй. За яг л хоёр давхар байгаа учраас за томсгож байгаа. За. За одоо энийг нэг харъя. Сэтгэл нэмэ төглөө. За. За одоо жоохон энэ ягааны хэсэг нь жоохон засах хэрэгтэй болчлоо. Ягаад гэвэл энэ хэсгэр нь жоохон хиймэл харагдаад байна. За тийм учраас дахиад нэг ороод. За түүний нэг модель дээр тарлаад. За жоох эргүүлэгч ажил ашиглая. За чүшүүд гээд. За одоо жоох хэлбэрт оруулаад үгүй. Тэгээ жоохон шахаж өгөөд. Одоо энэ хэсэг дээр. За тэгээ окей. За. За ингээд илүү гомсог харагдаж байна. За тэгээд энэ дээр өшөө юу хийсэн бэ гэхээр за тэгээд та энэ симфоныг яаж хийсэн бэ гэж бас бодож байгаа. За тэгээд энэ маш амархан. Зөв нэг шинэ лернэн брош аун. За тэгээд симфон хэсэг. За жоохон баг зэрэг томсгож өгч.
арай том. Эсвэл бүр томоор гаргаж жагаад сүлүүр томоор гаргаж жагаад за тэгж жагаад уучлаарай сая буруу сонгочихсон. За тэгэд баллуура сонгоцсон байж. За тэгэд энийг control T гэж дарж агаад за яг энэ дээхэн талд нь. За тэгээ энэ голын энэ хэсэг байгаа гарч байгаа. За энэ бол center. За тэгээ энийг яг энэ доод булнд тавьчиж агаад тэгэхээр таних лөө сайн эргэж өгнө. За за тэгээд энтер. За одоо энэ хэсэгт нь тохирсон одоо өнгнүүдийг хийх хэрэгтэй. За тэгээд өдрөнд брош авна. За тэгээд сонгоно. Томруулна. За тэгээд за энэ болох байх. За тэгээд control T-г дарчгаад зүү болгож өгөөд enter. За тэгээд энийг after glow, за after glow сүүл шууд энэ доор байлгахаас copy гэж болж агаад тэгээд paste. За энэ хэрэглүүгээ хийчихэе. За тэгээд энийг дахиж нэг хуулаад гэхээр 2 болно. За тэгээ нэг control E гэж дараад за тэгээс soft color дотч за болгоно. Болгоч болно. За одоо энэ дундх завсраа энэ жоохон янзлах хэрэгтэй. За тийм учраас brush сонгоно. За тэгээд сэтгэн багцар босгоч өгд. За тэгэд энэ голын хэсгийг жоохон янзлж өгнө. За энэ хэсэг нь багцэрэг. За тэгээ энийг нь авчи. За одоо нэг хараад үзье. За авсан байна. За тэгэд одоо энэ нарийнх нь энэ хэсгийг одоо яах вэ гэхээр одоо нөгөө look by гэдэг зүйлээр хэлэн. За эсвэл та хүсэхгүй байвал зүгээр айлгацсан ч болно. За зүгээр айлгачихье. За нэг шүлхөр. За тэгтээ жоохон завсар хэсгэр нь үлдээж бүл арай дээр бах. За. За одоо дахин нэг брош оруулна. За тэгээ брош сонгоод. За одоо таарах хэсгийн болох хэрэгтэй. За энэ биш байна. За энэ болно. За одоо нэрэсгэж өгөөд шинэ нэрэх. За тэгээд хэсэгтэй нь enter. За одоо энийг дахин нэг өнгө оруулна. За тэгээд effects руу орж агаад afterglow. За тэгэд за ягаан өнгөн дээр окей. За окей. За одоо дахиад нэг. За дахиад нэг болчихъя. Control T.
одоо нэг өвшөө нарих болно. Enter. За одоо энэ дэх дэд хэсгэл үлдлээ. За дэд хэсгийг зүгээр энэ хэсгээр нь авч аваад 1 2 тэр тааж байгаа шахаад өгчээ. За дахиад жоохон одоо баллуур авчгаад гол хэсэг нь за энэ захаас нь жоохон за одоо afterglow за цэнхэр өнгөн дээр окей за за одоо энийг нэг шат үзье. За яг сүмэн. За. За энийг шууд overlay болгож болно. За тэгэх юм бол лөө тод харагдах. За эсвэл soft light. За тэгэд жоохон засвар хийн энд дээ. За тэгээ энэ гол хэсэг дээр нь жоохон засвар хийнэ. За тэгээд энийхээ жоохон offset юм босгож өгөөд overlay дээр болгочоод за тэгээ энийг нь устгачих болно. За тэгээд энэ хэсэг нь илүү цолоод байна. За тийм учраас зүгээр айлгаад за за энэ дээр яг жоохон тэгж харагдаж байна. За нэг жоохон засчихъя. За тэгээд offset юм баг зэрэг басгаад өгөөд за за энэ дээр юм их боллоо. За тэгтээ та хүн сайн ажиллах юм бол ийм болгож олно. Тэгээд хэрвээ энийг ажиллах юм бол нилээ удах учраас та хүн өөртөө гэрээ. За. За тэгээд энэний дараач хэсэгт нь яхав хэрэг энэ одоо гарлуун оруулсан мэт болох хэрэгтэй. За та гарлууныг орсон. За тэгээд энийг найрлахын тулд зүгээр л өмнөх эсгүүдэд орж аваад боллоор авч аваад за ингээд за одоо ягаан өнгөн дээр за бол за одоо хихэн одоо энэ гой өнгөлөг өнгө одоо ингээд цацарч одоо бинтний тусч байгаа хэсгээ. За тэгээд энэ доотлихоо модель дээр хоёр дараад за тэгээд анх байсан хэсгээ оруулах болно. За тэгээд control A C за тэгээд control V гэж дараад за тэрний дараа дахиж нэг хуулаад за тэгээд filter gallery за тэгээд stylize 3.10 гэдэг дээр тааруулж аваад окей. За тэгээд энийг junior dodge added гэдэгтээ тааруулна. За тэгээд энийг alt очоо mask дээр тааруулж байгаа mouse нэг дарна. За тэгээд цагаан өнгөн дээр тааруулад brush сонгож аваад за тэгээд дээрэс нь баг багаар за энэ нэрэв шээ. Брошд баг зэрэг гөрчлээ. За одоо
мэдээж амны хэсэг юм чинь. Тодорхой бах. За үсэнд орж ихэн тодорхой. За гаранд орж ихэн тодорхой. За. За микрофонд оруулчихъя. За энэ гарны хэсэгтэн хурлаад бүгэнд орлаад бүрний хэсэг. За тэгээд доод хэсэгтэр нь бүгэлд нь орлаад. За тэг усны хэсэгт хааж байгаа. За одоо энэ хэсэг дээр нь. За гарны хэсэг бүхэлд нь. Хэсэгтэн дахиад жоохон. За уусан байна. За тэгээд одоо энэ энийг одоо өнгө оруулах хэрэгтэй. За тийм учраас энийг control одоо юу гэж дарджгаад за colorize. За тэгээд цэнхэр өнгөн дээр юм уу эсвэл ягаан өнгөн дээр тааруулж болно. За окей. За. За яг таарсан байна. За одоо энэ дээр өшөө юу исэн бэ гэхээр одоо нэмэлт одоо жоохон өнгө за гэрэлмэл одоо тиймэрхүү хийсэн байгаа. За тэгээд энэ дээр нь яах вэ гэхээр нэг шинэ дээр нэ. За тэгэд тойр үсгэж аваад Paint Pack Tool хараар удлаа. За тэг filter, render, lens flare. За тэг энийг нь сонгоод. За окей. Нэг screen дээр тааруулна. Ctrl T-гээ тарж агаад нарийсгах өгөөд. За тэгээ яг энэ микрофоных нь энэ хэсэгтэр нь. За окей. За мөн дахин нэгийг дахиж нэгийг хуулаад одоо энэ гарны хэсэгт тааруулж өгнө. За тэгээ боллоор авчгаад жоохон сүж өгөөд. За тэгээ нөпс темпозор босгож гаад. За тэгээ control U гэдээ дарж гаад colorize. За тэгээ цэнхэр өнгөн дээр тааруулж өгөөд. За ингээ баллуулдаад боллоо. За тэгээ control alt shift e гэж бүрэн ихээ гаргаад. За тэгээ fill одоо энэ доод хэсэг рүү ороод gradient map. За тэгээ өөрөө хүссэн өнгөнөө сонгоцоод. За тэгээ окей гэж дараад soft light баг зэрэг opacity багсгаж өгч. За усан байна. За тэгээ дахиад нэг
үндэсэг оруулна. За тэрний юу гэхээр ажилла. За solid оруулж өгнө. За тэрэн дээр нь болох нэг усан ягаан өнгөтэй. За тэгээд хатаар оруулж байна. Play. Тэгээд баг зэрэг багсгаж өгнө. Баг зэрэг нэлээд багсгаж өгөөд. За. За ингээд өнөөдөр хичээл энхүү дуслаа. За тэгээд тав хүн хэрэг одоо энэ симфони хэсэг дээр нь жоохон тулж ажиллавал одоо энэ яг одоо энэ дээр байгаа шиг болгож болно. За тэгээд хэрвээ тав хүн одоо Photoshop хичээлийг цаг алдалгүй одоо авах хэсвэл Facebook дээр за лайк хүмүүс одоо шеэр хийж эсвэл YouTube дээр одоо дээр байрлах subscribe гэдэг байдаг. Одоо дагах. За тэрийг дараарай. За тэгэд анхаарал тавьсад байла. Дараа уулзлаа. Түрүүштэй.